Хай хай. Энэ удаагийн бичлэгээр 100 дамбо тарьж үзнэ. Надаа яг одоогоор 111 шиг дамбо юм заа. Тэгээ одоо нөгөө усалдаг одоо ийм байгаа зү. Ийм хоригтой яахгүй golden seed авсан шүү дээ. Настаа байгаа шүү. За. Тэгээд усалдаг ийм хориотой заяа. Йоо, би яагаад. За, нэг удаад л. За, тэгээд одоо дамбануудаа тарьж эхлэе. 100 дамбо тарина. Би тэгээ 11 ширхгийг л үлдээнэ. Тэрнээс бол бусдыг нь бол бүгдийг тарина. 100 ширхэг дамбо штэ бас. Пүү, чанга шүү, чанга. Миний нэртэй манту маш чанга байна бас. Аа. За, 111 ширхэг дамбо тарьж үзэг гэж идэв. 100 дамбо л юм байна. 111 ширхэг дамбо шүү. За, 111 ширхэг дамбо ингээд тарьж үзэв. За, энэ эдийг дуусахаар хэдүүлээ бүгдийг харъя зөө. Пүү, янз янз. Доош хэр их байгаа юм би. Би чи да. Оо аа ок. Бүр доошо бүр 2 минутаа. Тийм жоохон хагас пүү шүү. Гэх юм аашин. Бас яах вэ, яах вэ? Худлаа үнэн бас том байна. Энэ тэгэхдээ юу вэ? Энэ юу вэ? Энэ хоёр юу вэ? Энэ бас өргөн бай шиг өргөн байна өө. Энэ бас өндөр нам өргөн бүдүүнээр жигс гэдэг шиг. Өө, яагаад хоёр ширхгийг авчаа та. За, юу вэ та? Гурван ширхгийг авсан ба шүү дээ. За, яах вэ, яах вэ? Энэ бол 111 ширхэг дамбо. Бүр 111 ширхэг дамбо шүү дээ. Тэгснэ ямар жоохон харагддаг юм аа. Би үхлээ ийм жоохон харагдана гэж би бодоогүй шүү дээ. Би яагаад дахиад амилчваа. За. За, худ юм байна уу тийм ээ. Юу вэ, энэ юу л бэ? Яасан, яасан. Гайхаад байна уу? Гайх аргагүй л дээ. Өө, чи миний юмыг устгаад байгаа юм шүү дээ. Устгахгүй шүү, энэ хүний хөдөлмөр. Би хэдэн хоног даамбо бүр даамбог авахгүй яаж их олсон гэж үгүй яаж их аймар зовж би аймар зовсон шүү дээ юу гэж юм шилтэй байж тийш уншия. Сигма. Тийм шүү дээ. За, би чамд нэг жоохон даам. Би нэг авчих. Сигма. Найз өсөлт авчлаа. Би зүгээр л ми юу ч болохгүй нөх шүү. 100 кг энэ зүг өрөөгүй шүү дээ. Байж та харъя та. Пүү, 48 ширхэг Eternal ахын эхнэр байхгүй хэдэн юу лээ 40 хэдэн килограмм байсан мэт дээ. Би яг адилхан. Шөө, одоо бүгдийн түн. Түүхтэй ажиллагаа. Энэ бол маш том хэрэг ажил. Одоо бүгдийг ингээд түн 100 ширхэг даамбаа бас яг үүндээ бол цагаат болохоор бас жоохон харагддаг юм байна зөв. Тэрнээс бол харин цуглуулахад бол аймар хэцүү. Энэ юу юм? 80 кг гин юу яриад байгаа юм бэ шүү. Ман чинь англи хэлгүй шүү дээ. Англи хэлний хичээл дээр уц ухаал сууж байдаг шүү дээ. Тэр чинь манийга юу мэдэхгүй байна да. Би чамдаа яах вэ, нэг номер 2-ын үг гэж 2 ширхэг юм ярьж чат. Йоо, тэгэхдээ хэдүүлээ чинь яач вэ? 100 ширхэг дамбо чинь яг үүнд ийм жоохон харагддаг юм. Би чинь аймар сүртэй юм бодоод тарьсан шүү дээ. Ингээ 111 ширхэг дамбо. 111 ширхэг дамбо. Бот дүүрсэн баг та. Би нэр ахгүй юу? Манайхаа би golden seed-тэй болсон юм. Би тарихгүй шүү дээ. Fuck. Яагаад ингэж намайг хорлоод байж би нөгөө Аа за. Одоо энийг зарахгүй үстэй. Тэ манайхаан. За одоо эндээс. Гэхдээ би Eternal ахын эхнэрээс нэг жоохон том, ингээ жоохон жижигхэн юм байна. Нэг 41 мөнгөтэй байсан тэ Eternal ах. Бу 200 ямар ах. Би мань чамд энийг үгүй заяа. Хөгшөөн хайрдааж амьдраарай хөгшин минь. Хайрдааж амьдраарай. Би Roblox гэх чинь. What, энэ юу гэдэг вэ? Энэ юу вэ? Энэ юу сонин юм бэ? Йоо, энэ одоо хөмийн жоохон ургана. Зүгээр Apple байж төө. Аа, ингэдэг юм шүү. Golden Set-нээс авахгүй янз бүрийн юм унадаг юм болов. За, эхний удаа Apple, за хөгийн юм аа, хөгийн. Хөгийн хэрэглээ шүү Golden Set маш хөгийн. За. Ингээд бараг миний бичлэг дуусчих шиг боллоо доо. Энэ ахгүй надаас Жимс Please Fruit гээд юм гуйгаад тэр би баахан домбо өгч. Би бараг нэг хийт юм бэ. Би энд 6 ширхэг дамбо өгсөн. Би чинь ахгүй анх ахгүй 130 хэдэн дамбот байсан шүү дээ. Тэгээ 20 хэдийн юу лээ тарингуутаа энэ хэдэд өгсөн шүү дээ. Өө хар хүүр. Үгүй 20 гэж би ингэсэн байхгүй яг 130 хэд байсан байхгүй. Тэгэд би ахгүй яг 100 болгоно гээд үлээ 30-ын тарьсан байхгүй юу. Тэгээд яг 100 болсон байхгүй юу. 30 мэдэхгүй байна. Ямар ч гэсэн нэг 30 хэд байсан юм. Тэгээд 100 болгосон байхгүй юу. Тэгсэн чинь ахгүй юу. Үлээ хүмүүс гуйгаад харна тэр нөгөө 30 хэдийн юмнуудаа бүгдэнд нь хүмүүст өгөөд тэгээ нэг үлдэгдэл мөнгө, үгүй үлдэгдэл ч гэж үлдэгдэл мөнгөөр ахгүй юу. Үлээ энэ shop нээгдээд тэгэхээр би үлдэгдэл мөнгөөрөө нэг 11 ширхэг дамбаа авчихсан зөө. Тэгээд 111 ширхэг дамбоогоор эхэлсэн юм байна шүү дээ. Энийг үгүй please fruit, би чамд fruit өгөөстэй үе. Чи ямар луйварч юм бэ? За битгий тавраад тахаар би чамд юу нэ? Ойлгохгүй. What? Golden Apple-ийн мод. Ой ой ой, анда холдоор байгаа юу? Анда холдоор. Жоохон холдоор. Толгойг чинь цогсон дүүжлээрээ толгой ан чинь зүгээр үстэй. Би нээрээ ахгүй юу? Энд бичлэгэд зориулаад энд байгаа бүх юмаа ингээд ингэсэн авцсан. Ингээд авцсан. Бүгдийг штэ. Би энэ бичлэгийн төлөө маш 100 дамбо тарина гэсэн шал тийм бичлэг хийж. Дараа хэдүүл 500 дамбо тарих уу? 500 дамбо хэцүү хаа. Дамбо нахгүй ингээд одоо энэ цаг нь дуусахаар байгаа зү. Энэ цаг нь дуусахаар нийлээ 7-оос дээш дамбо дандаа байдаг заяа. 80% нийлээ дамбо гарах ирэх магадлалтай заяа. Би яагаад энийг карот одоо энэ лавн ингээд тэхгүй байгаа гэж энэ дөнгөж дөрвөн байгаа зү. Дөрвөн болохоор ингээд ингээл ямар өдөр шөнөгүй одоо ингэж хараад байх гэж би энэ 100 ширхэг дамбо цуглуулахыг яаж зовсныг та нар мэдэх үү? Хөө миний зовлон, би бүр хэдэн хоног өөр бичлэг хэдэн хоног ч гэж юу лээ. Бүр хэдэн цаг, би бараг 12 цаг байхгүй энэ хавьд ингээл зогсоол 12 цаг заяа. Юм хараал тэгээ байжсэн заяа. Тэгээд ахгүй юу. Дууссаны дараа тэгээд бичлэг хийх гээд бүгдийг одоо миний одоо картан дотор байгаа бүх хэрэггүй юм устгасан. Ийм болохоор намайг дэмжиж лайк, sub гээд дараад тэгвэл би баярлалаа шүү. Тэгээд дараагийн бичлэгээр бүр 5000, за мянгач арай худлаа. За, мэдэхгүй. Дараагийн бичлэгээр ямар ч байсан 1000 дамбаач биш. Би дамба дахиж тарихгүй за юу. Үгүй. Ийм олон ширхэг дамбаа дахиж тарихгүй за юу. Би 20 11 ширхгээс доош дамбаа тарина. Тэрнээс ингэж олон тарихгүй. Зовлон. Миний зовлон ойлгож байна уу? Миний зовлон ойлгосон бол лайк, sub дараарай. Тэгээд бичлэг дууслаа. Bye bye. Баярлалаа.